Монгол улсын нийт хүмүүсийн 35% нь 18 хүртэлх насны хүүхэд байна. Гэтэл сургуулийн орчинд хүүхэд хамгааллын бодлого манай улсын хувьд зайлшгүй шаардлагатай байна. 2016 онд гаргасан нэгэн судалгаагаар 10 хүүхэд тутмын 8 нь ямар нэг төрлийн хүчирхийлэлд өртөж байна гэсэн судалгаа гаргаж байжээ. Хүний эрхийн үндэсний хороноос хүүхэд хамгааллын чиглэлээр 2016 онд гаргасан судалгаанаас харахад 10 хүүхэд тутмын 8 нь ямар нэг төрлийн хүчирхийлэлд өртөж байгааг тогтоожээ. Үүнээс 5 хүүхэд тутмын 3 нь сэтгэл санааны хүчирхийлэлд, 4 хүүхдийн 1 нь үл хайрлагдах, 8 хүүхдийн 1 нь бэлгийн хүчирхийлэлд өртөж байгааг тогтоожээ. Ерхий улсын сургуулийн хүүхдүүдийн одоо энэ 14-өөс 17 насны хүүхдүүдийн хувьд бол энэ үеийнгийн дээрлхлийн захимаар, за бийт байдлаар одоо бусдынхаа дээрлхлийн хязгаарыг нь булаах, одоо хулгайлах тий янз бүрийн байдлаар үг хэлээр доомжлох юм одоо гомд мэдээлүүд асагдрын болоод нилээдгүй ирж шалгагддаг. Захим одоо сүлжээгээр хүүхдүүд одоо бие биенээ доромжлох хурамч аккаунт нэгээд бусдыг доромжлж байгаа хугацаагаа хаадаг ч юм уу тий. Ямар нэгэн байдлаар тоон улам өр илэрдэг, үлддэг, аа тий хариуцлагын асуудал яригддаг. Тэгэхэд одоо үеийнгийн одоо хүүхдүүд цахим сүлжээгээр дамжуулаад ангийнхаа охтуудыг, хүүхдүүдийг, багш нарыг тий янз бүрийн байдлаар одоо байгаа зураг одоо өвшөөж байгаа ч юм уу, нүдэнд байгаа ч юм уу, тэрнийг одоо эрэг хөвжөлтөө одоо байх гэсэн дэй гэдэг юм уу, ийм байдлаар одоо шогсон, доромжсон үйлдэл хийдэг. Эргээд энэ одоо хүний нэр хүндийн хутаанд оролцож байгаа асуудлууд байдаг. А эргээд асуудал хариуцах хувьд бол зөрчлийн хуулиар хариуцлага хүлээлгэхээр заасан байж байгаа. Тэр энэ дээр бас нэг маш цензуртэй хандах шаардлагатай. Эрүүл мэндийн судалгаагаар 29 наснаас доошх насны хүүхэд залуучууд амиа орлого эрсдэл маш өндөр байгааг ажиглажээ. Насны ангилаар навч үзэхэд 10-аас 25 насны хооронд хүүхэд залуучууд байсан байна. Шалтгааныг тодруулахад өвий тэнгийнхний дээрлхэлд дарамт гэж хүүхэд залуучуудын дийлэнх нь хариулж өгчээ. За үетингийн дээрлэлт одоо дарамт шахалт нь бол одоо ингээд даймжирсаар агаад амиа орлоход хүргэж байгаа. Тийм учраас одоо сургуулийн орчинд одоо ингээд тэг би бинийгээ цохох, түлхэх, эсвэл одоо нэг охтуудхан юпгийн сүхөх те гүзгийг одоо гизэг үсгийг нь зулгаах ч юм уу те энэ байдал нь болохоор нэг бие махбодын хүчрхийл буюу хүчрхийл аль нэгэн хэлбэр болчихдог. Тэг энэ байдал нь болохоор одоо хүүхдийг нөгөө нэг өөртөө ихтгэлгүй байдалд оруулах, за тэгээд нөгөө сул дорой тэмээ одоо тэр талаараа хин одоо сургуулийн хин нэгэнд хэлмээр байвч итгэдэггүй ч юм уу тийм ээ. Судлагын дор ерөөхдөө дурцсан байдаг. Үеийнгийн дээрлхэлт ингээ үлдчихэж байгаа хүүхдүүдэд бол нэг илэрж байгаа шинж тэмдгүүд гэж байдаг шүү дээ тийм ээ. Тэгэхээр тийм учраас нөгөө тэр шинж тэмдгүүд нь ингээ давмгаалаад тэгэд ингээ дээрлхэж байгаа нэг дээрлхүүлж байгаа хүүхэд маань ингээ тэг өөдөөс нь юу ч хэлж чадахгүй, ямар нэгэн арга хэмжээ авч чадахгүй, сургуулийн орчин боловсролын одоо тэг тэр багш сургууль хүмүүжүүлэгч нийгмийн ажилтан ч юм уу энэ хүмүүс нь яг нөгөө дөрөвт арга хэмжээ авч чадахгүй, хариу үйлчлэгийн арга хэмжээг авч чадахгүй байгаа учраас энэ одоо сургуулийн орчинд үеийнгийн дарамтуул ингээд дамжраал яваад байгаа гэсэн. Дээмэс боловсролын салбар дахь хүүхэд хамгааллын бодлогын хүрээнд хүүхдийн хүчирхийлээс өрчин сэргийлэх, хамгаалах, хариу үйлчлэгийн үзүүлэх шинэлэг арга, төсөл арга хэмжээг нэвтрүүлэх шаардлагатай байгаа гэдгийг холбогдох албаны хүмүүсийн зүгээс хэлж өгсөн юм аа.